Шадар сайдар ахлуулсан ажлын хэсэг өнөөдөр эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдалтай танилцсан байна. Энэ үеэр Шадар сайд Содбаатар коронавирусын эсрэг авч байгаа арга хэмжээ хэр төвчөнд хийгдэж байгаа болоод эм эмнэлгийн хэрэгслийн нөөц зарцуулагдах төсөв хүрэлцээтэй байгаа хэсэгт анхаарлаа хандуулжээ. Коронавирусны эсрэг хариу арга хэмжээ авахд зарцуулах төсөв хангалттай хэмжээнд байхгүй байгааг эрүүл мэндийн салбарынхан хэлж байна. Өнөөдрийн байдлаар хувийн хамгаалалт хэрэгсэлд 19.6 тэрбум төгрөг, эмнэлгийн тоног төхөөрөмжөнд 27 тэрбум төгрөг, нэг шаардлагатай амьд 35 тэрбум төгрөг, эмнэлгийн хэрэгсэлд 400 орчим сая төгрөг шаардлагатай байна. Одоогоор зарцуулаад байгаа төсвийг засгийн газрын нөөц, Азийн үйлчлэн банк, Дэлхийн банкны санхүүжилттэй бол ийм эмнэлгийн хэрэгсэл, хувийн хамгаалалт хэрэгсэл бол одоогоор яг зарцуулсан нэг 21 орчим тэрбум төгрөгөөр зарцуулсан. Өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын цалин хөлсийг нэмэгдүүлэх шаардлага байгаа гэдгийг эрүүл мэндийн сайд онцоллоо. Сар дахлын үед үүнтэй тэмцэж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын энэ цалин урамшууллыг нэмэгдүүлэх энэ тал дээр нэлээд анхаарах шаардлагатай байгаа. Тодорхой хэмжээгээр хангалтууд хийсэн боловч яг гүйцэд одоо бүрэн хэмжээнд хангах хэмжээнд бол бас нөөцлөгдөг байгаа. Мөн гадаад улс орноос эм эмнэлгийн хэрэгсэл шууд худалдан авахта тендер зарлах хэрэгцээ байна. COVID-19-с гадна бусад эмийн нөөцийг бүрдүүлэх шаардлагатай учраас хууль эрх зүйн орчинд бүрдүүлэх хэрэгтэйг хэлж байлаа. Нэг удаагийн эм эмнэлгийн хэрэгслийг шууд худалдан авалт хийх одоо боломжийг бүрдүүлсэн гэж байгаа боловч тодорхой хэмжээгээр бид бол одоо дараа нь одоо асуудал үүсэхгүй бол тендер зарлж байгаа. Тэгэхээр энэ шаардлагатай ялангуяа тэр нарийн шүүлтүүрт амны халт гэдэг юм уу шаардлагатай эм тариг бол шууд худалдан авалтаар авах. Энэ хэрэгцээ орчинд илүү тодорхой болох ийм шаардлагууд байгаа гэж үзэж байна. Эрүүл мэндийн салбарын тулгундад байгаа хамгийн том асуудал бол төсөв. Гэтэл төсөв нь хангалттай хэмжээнд хүрэлцэхгүй байгааг салбарынхан хэлж байла. Ирэх сарын ихэр улсын хурлын ээлжид бус чуулганаар хилцүүлнэ гэдгийг Шадар сайд хэлж байла. Төсвийн тодтоглоос өмнө одоо тэр салбарынхаа нийт хэмжээнд зөвхөн судлааны төв энд байгаа эм шимжлэх ажилтнуудын илүү цагтай холбоотой босоод одоо шаардлагатай төсөв мөнгөтэй холбоотой юмнуудыг бол нэгтгэж оруулж за надтай хамт сангийн төрийн нэрмчийн дараа явж байгаа учраас бас сонсоод бичээд авсан баг. Тэгэхээр энэ төсвийн тодтоглын үеэр бас юм тодорхой санал оруулж баталгаажуулж авах хэрэгтэй гэж бодож байна. Тусгаарлах байснаас гарч гэрийн тусгаарлалтанд байгаа иргэдийн аялал зугаалгаар зорчиж олон нийтийн газраар үйлчлүүлж байгаа нь аюул дагуулж байгааг цагдаагийн байгууллагаас Шадар сайдд дуулгасан юм а. Одоо амраад бүгдээр өвсөлч явж байгаа сургууль байна, овсч явж байгаа сургууль байна. Энэ нөхцөлүүдийн үед дэвсэн мэдлэн байх хэмээн ахин сайн зааварчилж өгөхгүй бол энэ бас их тийм эрсдэл бидний дотроос гарах эрсдэл юм уу гэж ингэж харагдаж байгаа. Улсын онцгой комисс эрүүл мэндийн яам голомтын бүсэд бэлэн байдалд ажиллаж байгаа эмнэлгүүд уялдаа холбоогоо сайжруулах хэрэгтэй байна гэдгийг албаныхан онцолж байна. Учир нь эм эмнэлгийн хэрэгслийн нөөц өнөөдөр хэр хэмжээтэй байгааг нэгтгэхгүй бол халдвар тархлаа гэхэд хариу арга хэмжээ авахд хүндрэлтэй болохыг сануулсан юм а. Одоо энэ нөөц мандуусж байгаа. Хамгийн сүүлийн улсын онцгой комиссын 24-р хуралдаан дээр хүсвүүтийн захирал манай нөөц дуусж байгаа гэхэд шуургаашд ёо улсын онцгой комиссын дарга шуургаш төвтөр байгаа нөөцөө гаргаж өгөө гэд Э95 хэд байла да бид нар бүгдийг нь гаргаж өгсөө. Эрүүл мэндийн яам бол энэ шуургаш төвтөр байгаа нөөцөө бүгд төр хоорондоо мэдээлэл солилцмоор байна. Энэ асуудлыг олон удаа хэлсэн. Тэгээ энэ нөөц маань дотор одоо яг одоо олон нийтийн дунд тарах үед хадгалж байгаа халдшгүй нөөц. Энэ үйл ажиллагаа зарцуулж урсгал нөөц энэ төр бүх зүйлээ бид нар нэг ширээ тойр сууж байгаа энэ мэдээлэл солилцмоор. Эрүүл мэндийн салбарын бэлэн байдал өнөөдөр ямар түвшинд байгаа та Шадар сайд танилцсны дараа улсын 1-2 дугаар төв эмнэлэг, Яармгийн 300 орчим эмнэлэг болон халдвар төвчин судлалын үндэсний төв, зоонд төвчин судлалын үндэсний төвийн үйл ажиллагаатай танилцлаа. 1-р эмнэлэг гэхэд өнөөдрийн байдлаар 200 гаруй хүний хүлээж авах боломжтой эм эмнэлгийн хэрэгслийн 1 сарын нөөцтэй. 2-р төв эмнэлэг бэлэн байдалд 280 гаруй хүчтэй хүлээж авах хүчин чадалтай эрчимт болон хүлээн авахын тасагт 3 сарын эм нөөцтэй байна. Багш тоног төхөөрөмжөөр хангагдсан шаардлагатай тохиол шинжилгээнүүд хийх боломжтой юм хэд хэдэн эмнэлгүүд байгаа. Эм эмнэлгийн хэрэгс оруулж бодсны нөөц тооцохдоо бас давхар тооцоочлох хэрэгтэй тийм нэг ашиглах одоо шаардлагаар бол нөгөө хүн амын тодорхой хувьд одоо эрүүл мэндийн байгууллагад өгөөд байгаа зөвлөмжийн дагуу тодорхой хувьд бид нар хэрэв өвчлөл гарвал эднэрийг хангах юмгээ бас тооцож одоо нөөдөс мөнгөтэй холбоотой юм тавихтаа энийг бас оруулж сайн тооцох хэрэгтэй шүү тийм. Цэргийн төв эмнэлэг гэхэд 3-р сарын 15-наас эхлэн бэлэн байдлын зэрэгч хилжин хүнд өвчтөний иргэдэд зориулж эмнэлгийг бүрэн чөлөөлсөн. Өнөөдрийн байдлаар 610 орчим иргэнийг эдгэж эмчилсэн байна. Одоогийн байдлаар 40 гаруй өвчтөн тусгаарлалтанд эмчилгээ хийлгэж байна.